Ховдын төвөл мод тарих өдөрлөг. Бурхан багшийн их төвчин зуны тэрүүн сарын шиний 15-ны өдөр 5-р сарын 23-нд тохиож байна. Буян мянгантай аривжих энэхүү өдөр Ховд аймгийн Дарив сумын уугуул, Улсын хурлын гишүүн Инх тайвны Батамгалангийн санаачилгаар үүсгэн байгуулсан Ховдын өрс Улаанбаатар төрийн бус байгуулахын зүгээс Баянзүрх дүүрэгт байрлах олон улсын эко цэцэрлэгт хүрээлэнд Ховдын төвөл мод тарих өдрөлгийг зохион байгуулж, нийт Баянзүрх дүүрэгт амьдарч буй ховдчуудаа гэр бүлийн хамт идэвхтэй оролцохыг урьж байна. 5-р сарын 23-ны өдөр дараах 9 сумын иргэд Алтай, Булган, Буянт, Дарив, Зэрэг, Манхан, Мянгад, Уинч, Эрдэнэбүрэн. 5-р сарын 25-ны өдөр дараах 8 сумын иргэд Дөргөн, Дуут, Жаргаланд, Мөнх Хайрхан, Мөст, Ховд, Цэцэг, Чандман. Хамрагдан амьдарч буй хоттоо төрсөн нутгийнхаа ногоон төглийг байгуулахад бодтой хов нэмрээ оруулж мод тарих үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон буйна будаа мэт аривжуулж бусдад бороо мэт түгээхийг уриалж байна. Дараах байршлуудаас өглөө 9 цагт нэгдсэн байдлаар автобус хөдлөн. Байршил 1 Тэнгэр Плаза худалдааны төвийн зогсоол. Байршил 2 Ботаникийн автобусны будлын хойд талын зогсоол. Байршил 3 Баянзүрх дүүргийн гитэмсийн урд талын зогсоол. Байршил 4 Цэргийн төв эмнэлгийн урд талын зогсоол. Байршил 5 Дүнжин гаруй худалдааны төвийн зогсоол. Ховдын төгөл мод тарих өдөрлөг.